Сайн байцгаана уу та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн дугаараараа Америкийн нэрс рэпер Mac Miller болон алдарт дуучин Ariana Grande хоёрын амьдрал болон үрхлийн талаар та бүхэндээ ярьж өгөх болно. Бичлэг хэлэхээс өмнө subscribe дарахаа бити мартаарай. За ингээм үнсэн бичлэгтээ орцгоё. 2012 онд Mac Miller нь Ariana-гийн Twitter-т постлсон постны доор коммент хэсэгт юм бичснээр тэр хоёрын анхны харилцаа үсээд бибинийгаа таньж эхэлсэн. Тухайд Mac-ийн карьер нь тийм сайн байгаагүй. 2013 оны 1 сард Mac-ийн амьдралд олон зүйлүүд тохиолдсны нэг нь тэрээр хар тамхинд гүн автаад хар тамхихал амьдралынх нь нэг хэсэг нь болчихсон байсан. 2013 оны 3 сард тэд жил гаруй ярьж байсан клипээ олон нийтэд цацсан. Тэр клипэн дээрээ би билүүгээ шохорхлын харцаар хараад клипний сүүлд би бинийгаа урал дээр үсээд тэгээд дуустал. Фэнүүд нь тэр хоёрыг яг энэ үед үргэжжина гэж бодсон боловч тэр хоёр үгүйсгэсэн хоёлаа өөрийнхөө байр суурийг илэрхийлсэн. Ariana болохоор бит хоёр зүгээр сайн найз гэж хэлсэн бол Mac хэлэхдээ тэр бол энэ дэлхий дээр хамгийн гайхалтай хүн, she's like an angel гэж хэлсэн байдаг. Мөн тэрээр хэлэхдээ Ariana найз залуу бас бүх зүйлээ аль хэдийн олчихсан шүү дээ гэж хэлсэн. За яг үүндээ Ariana-гийн үгүйсгэж байгаа нь үнэн болж таарсан. Тухайн үедээ тэрээр YouTuber од Jay Brooks-тэй болцдог байсан. Тухайн үедээ Ariana өөрийн шин цомог болох Yours Truly-га амжилттай гаргасан бол тухайд Mac-ийн карьер гэсэн энэ хоёрын хамтарлын дараа нэлээд өссөн. 2014 оны 5 сард Mac Face гэх альбомоо гаргасан ба энэхүү цомогт багтсан дууны ихэнх хувь нь дандаа хар тамхи мансууруулах бодисны талаар тэрэндээ депрессдсэн тухайга дуусан зүйлүүд ихэнх хувийг нь багтсан байдаг. 2015 оны 8 сард Good AM гэх альбомоо тэрээр нээсэн ба Billboard-д өгсөн ярилцлаганда өөрийнхөө мансууруулах бодис хэрэглэдэг талаар яриад тэгээд би одоо бол хэрэглэхгүй байгаа. Мансууруулах бодис хүний тархийг идэж дотроос минут секунд тутамд хүүлж байдаг учраас би түүнээс холцсон гэж хэлсэн байдаг. Тэгээд тэрээр эцэст нь би дахиад хөвгчлөлтөй болж эхэллээ. Үүнд буруу зүйл байхгүй гэж хэлсэн байдаг. Тэгээд үүнийг нэг задлаад бодох юм бол би өмнөх цомгоо гаргахдаа ч юм уу өмнөх амьдралдаа хар тамхинд хэтэрхий ороод үнэхээр шаналж исэн. Одоо бол би дахиад ирүүлхэн болоод хөвгчлөлтөй аз жаргалтай байгаа. Гэхдээ миний энэ өөрчлөлтөнд буруу зүйл гэж байхгүй гэж хэлсэн. Хар тамхиа та угусгүй байгаа юм шиг харагдчихаг. За энэ хүү үед Ariana-ч бас алдартай од болж байсан. 2016 оны 8 сард тэр хоёрын анхны хамтарлаас хэдхэн жилийн дараа тэр хоёр иргэн нийлээд Into You дуу гаргасан. Тухайн үед Ariana rapper Big Sean гэдэг залуутай 8 сарын турш болцож байсан. Гэхдээ Into You дуу гарсны дараа Mac Miller болон Ariana хоёрыг нэг ресторанд үнсэлцэж байхыг нь фэнүүд нь зургийг нь дараад олон нийтэд цацсан. Тэгэхээр тэр хоёр 2 жилийн дараа хоёр дахь хамтарлаа хийхдээ хосууд олж эргэж Into You гэд нийлсэн байгаа нь харагдчихаг. 2016 оны 9 сарын 7-нд Ariana нь Instagram дээрээ Mac-ийг тэрч байгаа зургнуудаа постлсон. Тэгээд тэрээр тайлбар хэсэгт нь BAABYY буюу baby гэж тайлбар хэсэгт нь бичсэн байсан. Тухайн сарда Ellen Show-д өрөгдөд том дэлгэцэн дээр тэр хоёрын зургнуудыг гаргаад Mac Miller-тэй хамтдаа байхдаа аз жаргалтай байна уу гэж асуусан асуултанд тийм ээ гэж хариулаад толгоогоо доош нь ингээд эцэн маягтай инээж байгаа тийм дүр зураг харагдчихсан. За тэгээд аль талдаа энэ дуу гарсны дараа тэр хоёрын үрхлийг баталж байгаад нь хоёр талынхын фэнүүд үнэхээр их аз жаргалтай баярлж исэн. Аль нэгэнд нь буруу өгөхгүй эсвэл тэрийг сонгосон нь буруу, тэрийг сонгосон нь буруу ч юм уу те тихгүүгээр хоёр талын фэнүүд нь тэр хоёрыг үнэхээр хайрлж исэн. 2017 оны 5 сард Ariana Manchester-т нэгэн том тоглолтыг зохион байгуулсан. Тухайн үед тухайн тоглолтын дээр террористуудын халтлага болсон. Үүний улмаас тоглолт үзэхэрсэн 23 хүн нас бараад 800 гаруй хүн хүнд гэмтэл авсан. Ariana үүний улмаас гүн хямралд орсон ба Mac түүнийг дэмжиж өөрийн оролцох байсан хит хитэн фестивал тоглолтуудаа цуцлаад Ariana-гийн хажууд өөрийг нь одоо дэмжихээр хань болохоор байжсэн. Тэд бэрцэн болон нас барсан хүмүүст хандив цуглуулах үүднээс Манчестерийн тэр том тайзан дээр хамтдаа хамтрлын тоглолтоо хийгээд нас барсан, хүнд гэмтсэн, хохирсан хүмүүст хандивын мөнгө цуглуулж өгсөн. Ariana болохоор энэ явдлын дараа сэтгүүл ярилцлагууд дээр ярилцлага өгөхдөө би том ингээд траманд орсон байгаа. Энэ өдрийг би нулимсгүйгээр ярьж чадахгүй байна гэж хэлсэн. 2018 оны 4 сард Ariana шин дуу болох No Tears Left to Cry дуугаа цацсан ба Mac түүний шин дууг өөрийн Twitter дээрээ ширлээд энэ охноор үнэхээр их бахархаж байна. Эргээд тавтай морил бид чамаа үнэхээр их сансан шүү гэж бичээд түүний шин
дууг шеэрлсэн Twitter дээрээ. За тэгээд энэ явдлын дараа 2018 оны 5 сард тэд салсан тухайга олон нийтэд ил болгосон. Арена Instagram дээрээ сторигоор урт зүйл бичээд оруулсан байсан. Үүн дээр нь болохоор энэ хүн бол миний энэ дэлхийд ирэх сайн нэз, тэгээд бас миний дуртай хүн. Би түүнийг эцэг төгсгөлгүй хүндэлт биширч бидний харилцаа хэрхэн өөрчлөгдөж орчлон ертөнцийн бид хоёрт юу нөлөөлж байгаас үл хамааран юу ч тохиолдож байсан бид хоёр сайн найзууд хിവэрэ байх болно гэж бичсэн байдаг. 2 жилийн үерхэл ингээд дууссан ба яг юу болсон фэнүүдд нь тэмч тодорхой байсангүй. Тэд тайлбарлахдаа бид хоёр өөр өөрсдийн карьера хөөхийн тулд би биндээ зарцуулах цаг байхгүй учраас бид хоёр салсан гэж мэдгэцэн. Гэтэ энэ нь бол цаана нь ямар нэгэн учир байгаа болол салсан байх гэж бодож байна. Mac Miller-ийн зарим найзууд нь болохоор Arena Mac-тэй зүү бусаар харьцдаг байсан учраас тэд тийм шийдвэрт хүрээ салсан гэж ярилцсан юм лээ. Гэтэ энэ нь бол ерөөсөө баттай зүйл биш. Тухайн үедээ Arena би Mac-ийг энэ хор хөнөөлтэй замаар явахыг нь харахыг хүсэхгүй байна гэж хэлсэн. Тэгэхээр бас Mac-ийн талд тэр хар тамхины зүйл нь байгаад байгаа юм болов уу гэж бодсон. За хэдэн 7 хоногийн дараагаас Arena Davidson-тэй болцож эхэлсэн. Энэ мэдээг сонссон олон хүмүүс дургуцаад Arena-г хамаг буруутан юм байна гэж шүүмжилж байсан. Arena-гийн фэнүүд нь болохоор тэр аягүй хурдан дараагийн хүнээ сольж байна гэсэн бол Mac-ийн фэнүүд нь тэдний үрхлийн дундуур Davidson орсон байна. Arena Mac-д үрхэж байхдаа түүнийг хуурсан байна гэж аягүй дургуцж байсан. Энэ хоёрыг салсны дараа удалгүй Mac согтуугаар машин жолоодож яваад шом өргөөд бөөн төлбөр асуудалд орсон. Түүний алкохолны лимит нь байх ёстой хэмжээнээс 2 дахин илүү байсан. Энэ явдлын дараа Mac Miller-ийн фэнүүд Arena-г буруутгаж байсан. Хариуд нь Arena Twitter-тэ би хүүхэд асрагч юм уу, түүний ээж нь биш ээ. Ямар ч эмэгтэй хүн ийм зүйл мэдрэхийг хүсэхгүй. Би түүнийг дэмжиж халамжилж түүний тэнцвэртэй байдлахын төлөө үргэлж залбирсан. Цаашдаач залбирах болно. Гэвч эрэгтэй хүний өөрийн асуудлаа шийдэж чадахгүй төлөө эмэгтэй хүнийг буруутан болгох нь тэр бол байж болшгүй маш том асуудал гэж Twitter-тэ бичсэн. 2018 оны 6 сард Arena болон түүний шин найз залуу болох Davidson 2 сүү тавьсан. Davidson түүнд сүү тавих санал тавьсан. За тэгээд 100 мянган долларын сүүн бөгж тоглолтын дээрээ Arena зүүчихсэн байсан. Энэ талар Mac бас дугуй өнгөрөөгөө Twitter дээр юм бичсэн. Бүх зүйл нэг л хачин. Гэхдээ энэ нь сүргөөр биш. Энэ бүгд эерэг энергтэй. Би түүнийг амьдралдаа шинчлэлт хийсэнд нь баяртай байна. Би түүнийг надтай хамт байдаг гэдэгт эргэлзэхгүй байна гэж бичсэн. За тэгээ 2018 оны 9 сарын 7-нд Mac Miller нь мансууруулах бодис хэтрүүлж хэргэлснээс болоод 26-ах насандаа нас барсан. Энэ талаар дэлгэрэнгүй ярьсан бичлэгийг маань та нар сонсоорой. Тухайн үедээ Arena-гийн хамгийн ихэнд гаргасан үйлдэл нь бол зөвхөн түүний хар цагаан зургийг ямар ч үгүйгээр Instagram дээрээ постлсан. Үүнээс хойш 7 өдрийн дараа Arena түүний хүүдийн өмссөн бүх зүйл сайхан болж байгаа мэт инээсэн тэдний жаргалтай үеийн бичлэгийг IG дээрээ постлсан. Бичлэгийнхаа доор би зүгээр л галзуурч байна. Үнэхээр гонигтай байна. Яг юу хийгээч би мэдэхгүй байна. Чи бол миний удаан хугацааны бүхнээс дээгүр хүндтэй найз байсан шүү. Намайг үнэхээр их уучлаарай. Би чиний өвдөлтийг арилгаж чадаагүй. Үнэхээр их харамсаж байна. Би чамайг зүгээр байгаа гэж найдаж байна. Rest гэж бичсэн байна. 2018 оны 10 сарын ихэр Davidson Arena 2 5 сар үргэлжсэний дараа хурмай цуцалт салсан. Arena түүнд бүгдөө буцаагаад өгсөн. 2018 оны 10 сарын 25-нд Arena-гийн дэлхийгээр тойрон аяллалын тоглолт зарлагдаад, тухайн тоглолт нь 2019 оны 3 сараас 12 сарын 22-ныг хүртэл үргэлжлэхээр төлөвлөгдсөн. Тэр үед Sweetener болон Thank You Next дуунуудаа цацсан ба Thank You Next дуун дээрээ тэрээр өмнөх бүх үерхлүүдийнхаа тухай дуулсан. Тэр дуунд нь мэдээж Mac Miller тодорхойлогдсон байдаг. Тэрээр дууны хинтэнд би McCollum-д баярлаа гэж хэлмээр байна. Учир нь тэр бол Angel гэж дуулсан байдаг. Бичлэгийн ихэнд би та нарт дурсан Mac хэлэхдээ She is an Angel гэж хэлсэн бол Arena дуун дээрээ Cause He was an Angel гэж оруулсан байна. Яг энэ хэсгийг нь холбож ойлгоод надаа бүр амар хэцүү санагдсан л та. Яг эхлээл залуу нь ингээл She is an Angel гэж хэлсэн чинь дараа нас барсныхан дараа Arena дуун дээрээ Cause he was an angel гэж хэлсэн байдаг. Хэсэг хугацааны дараа Arena Weekend-тэй дуэтлж дуулсан. Тэгэд ойр дотныхон хүмүүс мөн болон фэнүүд нь Arena энэ хоёр үрэх гээд байна уу? Arena хүнтэй ингээд дуэт дуулахаараа л үрэхчдэг шүү дээ гэдэг цоо яриа бас гарч исэн. Mac Miller-ийг нас барсны дараа Arena амьдралтаа том өөрчлөлт шинжилтий хийгээд карьер нь ч чамгүй дээшилсэн. Олон гахалтай дуу альбомуудыг ар араас нь гаргаж исэн.
Дэвидсноос салсныхаа дараа Далтон Гомес гих залуутай болцож байсан. Тэдний зургнууд нь коронавигийн үеэр хамтдаа гацаж одоо хамт амьдарч байсан зургнууд нь сошиал медиагаар илүү их тархсан байт юм байлээ. Тэрээр шинэ хүнтэй үерхэж байна гэдэг нь Макиг марцсан гэсэн үг ерөөсөө биш. Хүмүүс тэдний үерхлийг зөв хүмүүс буруу цагта учирсан гэж ярилцацгаадаг. Та нар ч гэсэн энэ үгтэй санал нийлж гэнэ үү? Сэтгэлээ бас доор коммент хэсэгт бичээрэй. Өнөөдрийн оддын амьдралын талаар ярьсан яриа маань энд хүрээд дуслаа. Өмнөх бичлэг дээр Мак Миллерийг нас барсан шалтгааныг нь ярьсан байгаа. Энэ бичлэгийг маань эхлээд үзэж байгаа хүмүүс байвал дуусгаад миний өмнөх бичлэгийг сонсоорой гэж хэлмээр байна. Мөн үзэж байгаа хүмүүсээс маань нэг хэсэг нь Аренагийн фэнүүд, нөгөө хэсэг нь Макийн фэнүүд байгаа. Аль альч талыг нь буруутгаж яриагүй. Ойлгоорой. Өөр сонирхолтой факт мэддэг бол комментар бичээрэй энэ хоёрын талаар. За тэгээ дараагийн дугаараар уулзтлаа. Түр баяртай. If we walk baby that's my main goal. It makes me happy. Wait, I'll tell you the story as many times as you want. But we realized that if we would you say that's your dream woman? You were on her huge single. Was that somebody that back then you were like, man? But no, you know what is that we were just really close friends. Mm-hmm. Why the back of your neck turning red? The back of my neck is turning red because I'm a Caucasian male, and that happens to Caucasian males sometimes. Things just get red. You wouldn't know what that's like. No, I know. But you're with him, right? And you're happy and stuff. Oh yeah. Good. Okay. Thanks. That's good.